Сайн байна уу? Статистик ба Python цуурлах хичээлийн 12 дэхэд эхэлж байна. Энэ видеон дээр регрессийн шинжилгээг авч үзнэ. Эхлээд регрессийн шинжилгээ гэж юу вэ? Тайлбарласны дараа энгийн багалан хүчин зүйлээр регрессийн шинжилгээ хийж үзэн хувьсч хоорондын хамаарлыг харуулсан модель гаргана. За тухайн модулаас ямар ямар үзүүлэлтүүдийг харан сайн модель гэж үзэх үү? Ямар ямар үзүүлэлтүүдийг харан хүчинтэй хэсэг шалгах вэ? Талаар төлөвлөнгөө үзэх болно. Регрессийн шинжилгээгээр хоёр хувьсчгийн хоорондын хамаарал тодорхой болсноор нэг хувьсч нөгөө хувьсчд нөлөөлөх нөлөөллийг мэдэж болно. За жишээ нь А сурагчийн ангийн тооны хичээл дээр өдөр бүр шалгалт авдаг. За энэ өдөр бүрийн шалгалтын дундж ба улирлын эцсийн шалгалт хоёрын хооронд хамаарал байгаа эсэхийг сонирхсон А сурагч нь ангийнхаа нийт 20 сурагчийн улирлын эцсийн шалгалтын оноо ба өдөр бүрийн шалгалтын оноог дестаратаагаар ингээд мэдэж авсан. За мөн А сурагч нь өдөр бүрийн шалгалтаас гадна улирлын эцсийн шалгалт нөлөө үзүүлж болох улирлын эцсийн шалгалтын өмнө өдөр хэдэн цаг унтсан, за мөн сургуультай юугаар явдгийг мөн мэдэж авсан. За эдгээр хувьсгчүүдэнд аль хувьсгч нь улирлын эцсийн шалгалтанд нөлөө үзүүлж байна вэ? Ямар хувьсгчийг сонгол сайн модель гарах вэ? За тэгвэл модель гэж юу вэ? За модель гэдэг нь өнөөгийн нөхцөл байдалд үүсэт буй ойлгоход хөвхтэй нөхцөл байдлыг сайн илэрхийлэн хялбарчлахыг хэлнэ гэсэн тодорхойлолт байна. За улирлын эцсийн шалгалтын дунд тэр өдрийн сэтгэл зүйн байдал, тэр өдрийн ад зэрэг маш олон хүчин зүйлүүд нөлөө үзүүлдэг. За эдгээр хүчин зүйлсийг ойлгоход хөвхтэй байдлаас болж бүгдийг тооцох боломжгүй. За тиймээс улирлын эцсийн шалгалтын дүнд нөлөө үзүүлж болох гол хүчин зүйл бол өдөр бүрийн шалгалтын дундаж гэж тодорхойлсон. За мэдээж зөвхөн өдөр бүрийн шалгалтын дундаж ганцаараа нөлөө үзүүлэхгүй нь ойлгомжтой. За гэхдээ энэ модель нь өдөр бүрийн шалгалтын дунд чинь энэ орчим нөлөө үзүүлнэ гэж ойлгохоор энгийн бүтцтэй байх хэрэгтэй. За ганцхан өдөр бүрийн шалгалтын дундж төдийгөр асуудлыг хэтэрхий товчлсноор улирлын эцсийн шалгалтын дүнг тухай хангалттай тайлбарлаж чадахгүй байж магадгүй учраас унтсан цаг, за сургууль руугаа явах аргыг хамруулсан модельийг гаргана тооцно. За үүнтэй адил шинжилгээнээс ойлгоход төвхтэй нөхцөл байдлыг хүн ойлгохоор энгийн бүтцтэй төдийгүй хангалттай хэмжээнд тайлбарлаж чадах модельийг гаргаж авах нь регрессийн шинжилгээний зорилго юм. За энэ дээр хэрэгтэй санга эхлэх дуудая. За энэ дээр нэмэлтээ статистикс модельс гэсэн регрессийн модель зэрэг олон модельийг хэлбархан гүйцэтгэж болох юм сан байгаа. За мөн C буурын сан байгаа. Өгдөлт өрсжүүлэхэд энэ Matplotlib-с илүү хялбараар кодлох боломжтой юм сан байгаа. За үнийг SNS гэж нэрлсэн. За энэ видеоны турш хэрэглэх жишээ датагаа дуудая. За pandas redis гэд үнийг NDF гэж нэрлсэн. За үнийг харах юм бол А сурагчийн цуглуулсан дата нь нийт 20 сурагчийн мэдээлэл багтаасан байгаа. За эн дээр Qs буюу өдөр бүрийн шалгалтын дундж, за final test буюу улирлын шалгалтын дүн, за sleep time шалгалтын урт өдөр нийт унтсан цаг, за school method буюу сургууль руу юугаар явдгийг тус тус агуулсан ийм 5 багнаас бүрдсэн за ийм 20 сурагчийн мэдээлэл байгаа. За энэ жишээгээ энэ видеоны турш ашиглах болно. За тиймээс регрессийн шинжилгээ гэдэг нь хамааралтай гэж сэжиглэгдэж байгаа юм олон тооны хувьсгчийн ашиглан. За ямар нэг хувьсгч харна. Бусад хувьсгчийн утгыг ингээ таамаглалтай гараг юм. За энэ үед шалтгаан болж байгаа хувьсгчийг explanatory variable буюу тайлбар хувьсгч, за үр дүн болж байгаа хувьсгчийг response variable буюу хариу хувьсгч гин, за тайлбар хувьсгчийг independent буюу үл хамааран хараат бус эсвэл бетасан гэж нэрлэх нь хэлбэг.
За хар уусгычийг бол тапанданд буюу хамаара харат уусгыч гэж нэрлдэг. За регрессийн шинжилгээнд тайлбар хувьсагч ба хариу хувьсагч тус тус нэг нэг орсон бол энгийн регрессийн модель буюу энгийн регрессийн загвар гэдэг. За сайн авсан жишээгээр бол хариу хувьсагчийг улирлын эцсийн шалгалтын дүн, за тайлбар хувьсагч нь өдөр бүрийн шалгалтын дундаж олно. За ингээд регрессийн шинжилгээ хийхэд тоолт хариу хувьсагч болох улирлын эцсийн шалгалтын дүн y, за тайлбар хувьсагч болох өдөр бүрийн шалгалтын дундчийг x, за мөн тайлбар хувьсагч нь өдөр бүрийн шалгалтын дундч гэсэн энэ нэг л ширхэг хувьсагч байгаа учраас p тэнцүү 1 гэж тодорхойлж өгнө. За ингээд нампайсан ашиглан тодорхойлж өгье. За энд дата фреймийн энэ тайлбар хувьсагч болох хизик арай бүтцтэй болгон x, за мөн энэ final test-ийг мөн арай бүтцтэй болгон y гэд, за тайлбар хувьсагч нь нэг байгаа учраас p-тэнцүү нэг гэж ингэж тодорхойлж өгсөн. За үүний дараа бид 3 дугаар видеон дээр үзсэнчлэн энэ нь x ба y-ийн хамаарлыг харуулсан энэ хоёр хэмжээст дата байгаа. За хоёр хэмжээст датаг төгсчүүлэхдээ scatter-ээр эргэсэн шугамыг төршилж үзье. Simboron сан ашиглан, ийм alien plot гэсэн функц ашиглан датаг нь df-ээр сонгон, x тэнхлэгийн дага q-ийг y-ээр тэнхлэгийн дага final test-ийг сонгон ийхүү төрслөд харах юм бол регрессийн шугам төрслөгдсөн. За ангийн регрессийн шинжилгээний зорилгын нэг бол ийхүү шугамыг төрслөх байгаа. За ямар ч байсан x буюу өдөр бүрийн шалгалтын дунд энэ y-ийг тэнхлэгийн дага буюу улирлын эцсийн шалгалтын дунд хоёрын хоорондын хамаарлыг шулуун шугамар төрсөлчлээ. За регрессийн шинжилгээнд тайлбар хувьсагч x, за хариу хувьсагч y хоёрын хоорондын хамаарал нь x 1 нэгжээр өсгöd y-ийн утга бета 1-ээр өсгийг илэрхийлсэн. y гэсэн шулуун шугамын хамаарал b гэж үздэг. За гэхдээ x ба y-ийн утгууд бүгд шулуун шугам дээр тавцах тохиолдол бараг байхгүй. За сая бидний жишээ маань яг шулуун шугам биш байгаа. За энэ нь төрөн хэлсэнчлэн, за тухайн өдрийн сэтгэл зүйн болон бусад үл тайлбарлагдсан хүчин зүйлсээс хамааран хоёр тиш ингээд хэлбэтэй хүчээр энэ final test нь quiz test яг шулуун шугамын хамааралтай байж чадахгүй. За ерөнхийдөө бол шулуун шугамын хамааралтай гэж үзээд бусад хүчин зүйлийн хувьд таамаглаж чадахгүй учраас магадлалын шинжтэй гэж ойлгох хэрэгтэй. За энэ таамаглаж болохгүй хэсэг буюу энэ цэг тус бүрээс шулуун шугам хүртлэх энэ зайг error term буюу алдаа гэд грек цагаан толгой epsilon үсгээр тэмдэглэдэг. Жишээ болох сурагч тус бүрийн final test буюу үндсэн датагаан y гэж тэмдэглэвэл, за сурагч тус бүрийн final test-ийг энэ томьёогоор олж олно. За энэ томьёоны хувьд тайлбар хувьсагч боё бидний жишээгээр кизэн санамсарх хувьсагч биш юм. За алдаанууд нь хоорондоо би тасан хэвийн тархалттай гэсэн нөхцөлийг хангана гэж үзэн. За энэ тооцоололд санамсарх хувьсагч энэ y-гүүд нь хоорондоо би тасан, за бета 0 дээр нь бета 1 xa гэсэн хүлэгдэж буй утгатай барайцтай хэвийн тархалттай байна. За үүний жишээн дээр тайлбарлая. За санамсаргүй хувьсагч final test нь тайлбар хувьсагч quiz ба таамаглаж үл болох алдааны нийлбэртэй тэнцүү байна гэсэн ерөнхий регрессийн загварыг гаргаж олно. За энэ төврийн хувьд quiz нь 4 бага сурагчийн харгалцах final test-ийн ажиглалтын утга нь 39 буюу энэ график дээрээс y юм. Зурагдсан шулуун шугам дээр тавцах таамаг утга нь бета 0 дээр нэмэх нь бета 1 x i болно. Энэ үед
төвтэй ажиглалтын утга ба таамаг утга хоёрын зөрүү нь алтаа болно. За тиймээс жишээг оруулаа. Хизэн 4 байгаа сурагчийн харгалцах final тест тооцооч нь бета 0 дээр нэмэхэн 4 бета 1 сигма квадрат гэсэн хэвийн тархалттай санамсаргүй өсөж байна. За регрессийн шинжилгээ түрээс их олонлогийн параметр болох бета 0 бета 1-ийг таамагладаг. За бета 0 ба бета 1-ийг тооцоолох утга энэ малгайтай бета 0 бета 1-ээр үссэн тэгштгэл энэ Y-ийг регрессийн шугам гэж нэрлэнэ. За энэ малгайтай бета 0 бета 1-ийг регрессийн коэффициент гин. За тэгвэл Python stats models ашиглан регрессийн шинжилгээ хийж үзье. Stats models дээр регрессийн шинжилгээг NOS буюу Ordinary Least Squares функц ашиглан тайлбар өсгөх ба анхаарал хандуулагчийн хамаарлыг илэрхийлсэн томьёог дамжуулан за үүний дараа нэмэлтээр энэ fit-ийг дуудан гүцэтгэж болдог. За энд эхлээд загварыг нь тодорхойлсон байна. За энэ дээр өдөр бүрийн шалгалтын дундж буюу kids-ийг тайлбар хувьсгачаар за улирлын эцсийн шалгалтын дүнг хариу хувьсгачаар сонгор ерөөсөн шинжилгээ хийхээ хүсч буй final test kids гэж загварыг тодорхойлсон томьёогоо оруулан оруулж өгөө. Эн дээр формула гэж хадгалж өгсөн. За all-ийн эхний параметраар энэ загварыг тодорхойлсон формула. За дараа нь датагаа сонгон энэ дээр result гарна. За result-ийг summary функцээр регрессийн үр дүнг нэгтгэсэн өснөгтэйг хэвлэж өгнө. За ингээд регрессийн шинжилгээний дүн гарлаа. За энэ хүснэгтийн мэдээлэл нь үр дүнг хангалттай хэмжээнд харуулж байна. За гэхдээ эдгээр үр дүн тоо тус бүр нь яг юу харуулж байгааг мэдэхгүй бол ямар ч утга учиргүй хэрэг болж орхино. За энэ видеон дээр эдгээр нь юуг илэрхийлж байгааг нэг нэгээр нь тайлбарлахдаа за NumPy-ийн SciPy ашиглан тооцоолын үр дүнг шалгах болно. За эхлээд энэ дээрээс регрессийн коэффициентийг тайлбарлая. За энэ нь их олонлогийн параметр болох бета 0 ба бета 1-ийг тооцоолох утга болох малгайтай бета 0 бета 1-ийг цэгэн тооцооллоор за мөн энэ дээр завсрын тооцооллоор олсон утга болон таамаглалыг шалган үр дүнг харуулсан энэ үзүүлэлтүүд байна. За өөрөөр хэлбэл Y тэнхлэгийг огтлох бета 0 коэффициент, бета 1 буюу налог коэффициент, за тооцоологдсон утаг буюу малгайтай бета 0 бета 1, за статистик шалгуур хэмжүүр, статистик шалгуур хэмжүүрийн энэ дээр нь p утаг, за мөн регрессийн коэффициентийн 95%-ийн итгэх завсрыг харуулж байгаа энэ үзүүлэлтүүд байна. За тэгвэл эхлээд энэ дээр коэффициент багны утга болох энэ цэгэн тооцооллыг эхлээд авч үзье. Малгайтай бета 0 ба бета 1 буюу регрессийн коэффициентийг цэгэн тооцооллоор хэрхэн тооцож олсон тухай NumPy ашиглан тайлбарлая. За энэ дээр хэрэглэснээр бол энэ коэффициент багны утга бол цэгэн тооцооллоор олсон малгайтай бета 0 бета 1-ийг олсон утга юм. За эхлээд томьёолыг нь тайлбарлая. Энэ нь регрессийн шулуун шугам нь энэ датаг хамгийн сайн илэрхийлэх юм шулуун шугам юм. За хамгийн сайн илэрхийлэх шулуун шугам гэдэг нь үндсэн дата ба таамаг утгын зөрүү хамгийн бага шулуун шугам юм. За үндсэн дата ба таамаг утгын зөрүүг үлдэгдэлгээд за үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь хамгийн бага шулуун шугамаар Y гэсэн энэ регрессийн шулуун шугам тодорхойлогдно. За тиймээс үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь хамгийн бага байх бета 0 ба бета 1 регрессийн коэффициентийг
олох аргыг хамгийн бага квадратын арга гэж нэрлэдэг. За хамгийн бага квадратын аргаар олсон бета альба бета 1 регрессийн коэффициент нь энэ их олонлогийн параметр болох бета альба бета 1-ийг үл хазайлгаанд давхцуулах тооцоолын хэмжүүр болно гэсэн үг юм. За тиймээс үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь хамгийн бага байх шулуун шумыг тооцоолохын тулд эхлээд төврээс үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь хамгийн бага байх бета 1 ба бета 0-ыг олсны дараа регрессийн шугам тооцоологдно. За тэгвэл Python NumPy ашиглан хамгийн бага квадратын регрессийн коэффициент болох малгайтай бета 0 ба бета 1-ыг олъё. За олохын тулд эхлээд энэ эхний багнанд 1-ийг за 2 дахь багнанд x гэж шалгалж өгсөн өдөр тутмын шалгалтаа дунджиг үсгий. Одоо хамгийн бага квадратын аргыг ашиглахад болно. За хамгийн бага квадратын арга нь энэ функцээр тодорхойлогдсон байгаа. За эхний параметр нь тайлбар хувьсагч болох том x. За хоёр дахь параметр нь хариу хувьсагч болох y болно. За ингэснээр бета 0 ба бета 1-ийг олж олно. За ингээд бета 0 ба бета 1-ийг олсон. За энэ дээр 23.1 гээд энэ утаг олдсон буюу энэ статус модельс үр дүнтэй адил утгыг бид томьёолон олж чадлаа. За ингээд бета 0 ба бета 1-ийг олсон юм чинь таамаг утаг ба үлдэгдлийг олж олно. За энэ дээр таамаг утгыг wide over 0-аас hat малгайтай гэсэн утаг. За epsilon hat буюу маман epsilon малгайтай epsilon гэж ингэж томьёолж өгөөд таамаг утаг ба үлдэгдлээ тодорхойлсон. За дараа нь стандарт алтайг олоход вариац зэрэг болох учраас вариацыг мөн олж үзье. За үлдэгдэл нь алдаанаас хамаарч байгаа учраас энэ epsilon hat буюу үлдэгдлийн вариацаас их олонлогийн вариацыг тооцоолж болно. За гэхдээ үлдэгдлийн эрхчлөөний зэрэг нь n-с регрессийн коэффициентийг тоо хассантай тэнцүү. Тэгвэл регрессийн коэффициентийн тоо нь p буюу таамаг хувьсагчийн тоон дээр 1-ийг нэмсэнтэй адил байдаг. За тиймээс их олонлогийн вариацыг үл хазайлах тооцоолно. n-с нь p хасах нь 1 хуваан тооцоолж болно гэсэн үг. За NumPy дээр вариац функцээр epsilon hat-ийн вариацыг олно. Delta degree of freedom-ийн параметр утгад p дээр нэмэх нь 1 гэж өгсөн байна. Мөн n-2 буюу эрхчлэн зэрэг нь n-2 2 байгаа учраас 2 гэж өгсөн ч болно. За жинхэнэ эрхчлөөний зэрэг p дээр нэмэх нь 1-ээс зөрүүтэй гэж ойлгож болно гэсэн үг. За ингээд вариац олсон. За регрессийн хувьд вариац нь 134.3 хавцаа байна гэдгийг олсон. За энд регрессийн коэффициентийг завсрын тооцоолоор хэрхэн олох тухай тайлбарлана. За үүний тулд энэ малгайтай бета 0 ба бета 1-ийн энэ стандарт алтааг олох хэрэгтэй. За энэ стандарт алтаа нь юг илэрхийлэх вэ гэхлээр, за бидний тооцоолж байгаа бета 0 ба бета 1-т энэ үзүүлэлтүүд хэр ойр байгааг харуулна. За өөрөөр хэлбэл тооцооллын хэмжүүр болох энэ регрессийн коэффициентүүд дин стандарт хазайлт нь стандарт алтаа болно гэсэн үг. За стандарт алтааг олох томьёолыг нь алгасаад шууд үр дүнг нь харах юм бол энэ язгуур дор C0-ийг хуваажлан сигма квадрат гэт ингэж олдог гинэ. За тэгээд эхний энэ диагоналын эхнийх нь C0, хоёр дахь нь C1 болно гэсэн. За энэ томьёолыг шууд кодыг ачаалах юм бол C0 ба C1 болно. За C0 ба C1 ба дээр энэ дээр вариацыг олчихсон учраас одоо малгайтай бета 0 ба бета 1 стандарт алтаа болно гэсэн үг. Энэ регрессийн коэффициент стандарт алтаа болно гэсэн үг. За ингээд кодыг ачаалах юм бол стандарт алтаа болсон. За энэ нь болохоор бета 0-ийх за бета
алдаа, нэг ин стандарт алдааг ингээд тус тус олсон. Ингээд стандартаа алдааг олчихсан юм чинь засрын тооцооллыг хийж олно. За энэ дээр эх олонлогийн вариацийн эрхчлөөний зэрэг нь N-с хасгана 2 учир эргэсийн коэффициентийн итгэх засрын эрхчлөөний зэрэг N-с хасгана 2 T тархалт тийг ашиглана. За ингээд эрхчлөөний коэффициент бета альфа бета нэг итгэх түвшин 100 альфа хувь итгэх засрын энэ тамьяагаар илэрхийлэгдэнэ. За одоо эхлээд энэ дээр бета 0-ийн 95% итгэх засрыг олъё. За үүний тулд эрхчлөөний зэрэг N-с хань 2 T тархалттай R-ийн хувьсагч бета 0-оос хасах нь R-ийн хувьсагчийн D талаас 2.5 дахь цэгийг үржүүлэх нь язгуур доор вариац sin 0-оор үржүүлэн за харин үг нь нэтгэлийн дээд хазгаар LCL гэж хадгалж өгсөн. За мөн энэ чигсэн адилхан зөвхөн R-ийн хувьсагчийн D талаас 97.5 дахь цэгийг үржүүлэх нь гэт ингээд томьёолж өгөн итгэлийн доод болон дээд хазгаарыг гаргахтал 95% завсрын тооцоололт энэ 13.8-аас энэ 33.6-ийн хооронд малгайтай бетанол багтаж байна гэж илэрхийлж байна. 13.7-33.6 гэдэг энэ бета 0-ийн 95% итгэх завсрыг олсон энэ статс модельсийн цантай адилхан байна. За мөн бета 1-ийн 95% итгэх завсрыг ч гэсэн мөн адил олж байна. 95 итгэх завсрын тооцоололт 4.3-аас 8.9-ийн хооронд бета 1 багтаж байна. За ингээд энэ хоёр үр дүн хоёулаа энэ статс модельсийн үр дүнтэй адил гарч байна. За ийхүү тооцоолдог байхна гэдгийг хальт ойлгоход олно. За ингээд Т-тестийг үзье. За одоо регрессийн шинжилгээний хувьд тамаглалыг шалгах тухай авч үзье. За энд тооцох зүйл нь эхлээд бета 1-ийн хувьд тамаглалыг шалгахдаа бета 1 нь тэгтэй тэнцүү, бета 1 нь тэгтэй тэнцүү биш гэсэн энэ тамаглал төвшүүлэн статистик шалгуур хэмжүүрээр Т-г сонгодог. Энэ тийм бол энэ бета 1 учраас энэ бета 1-ийн регрессийн коэффициентийг энэ стандарт алдаанд нь хуваагаад олсон тоо бол 6.1 байгаа. За үүнийг тооцоолж үзье. За энэ бета 1-ийн хатыг за энд хуваагаад ингээд тооцоолсон утга бол энэ 6.1 байна. За үүний дараа энэ p value-г олъё. За энэ r-ийн хувьсагчийн CDF функцийн t гэж тодорхойлж өгснөөр t-гээс баг байх магадлалыг олон энэ 1-ээс хасч өгнө. За хоёр талыг тестлэж буй учраас энэ дээр хоёроор үржүүлж өгсөн байгаа. За ингээд олох юм бол за энэ дээр статс модельсийн үр дүнгээс үзэх юм бол энэ дээр тэг гарсан. За програмын алдаанаас олж байх шиг байгаа юм. Миний компьютер дээр ингээд байгаа. За хэрв та Windows үйлчилгээ системээс бусад үйлчилгээ систем дээр ажиллаж байгаа бол яг энэ тэг гарна. За яагаад вэ гэхлээр энэ дээр нэг нэмж байгаа CDFT-г олох юм бол тэг бүхэл 1999 гэж гарсан байгаа. Т-гээс баг байх магадлал нь бол энэ тэг бүхэл 10999 бөгөөд за үүнийг 1-ээс хасаад өгөх юм бол тэг гарна. За тэгийг 2-оор үржүүлэх юм бол мөн тэг гарна. За та бүхний тэг гарсан байгаа гэд найдаж байна. За миний харамсалтай нь яг юунаас болж байгааг мэдэхгүй ингээд алдаатай гараад байгаа. P value нь level of significance-с баг үед бета 1 нь тэгтэй тэнцүү гэсэн тэг таамаглалыг нэтсэн. Q-сва final test-ийн хооронд хамааралтай байна гэж үзнэ. За үүний дараа мөн бета 0-ийн хувьд ч гэсэн мөн адил таамаглалыг харгаар шалгаж болно. Бета 0 нь тэгтэй тэнцүү, бета 0 нь тэгтэй тэнцүү биш гэсэн таамаглал төвшүүлэн энэ T-гээр шалгуур хэмжүүр болгоо авч үзнэ гэсэн. За ингээд томьёолын дагуу тооцоолоод харах юм бол T статистик шалгуур хэмжүүл нь 502 гэд энэ үснэттэй адил гарсан. За мөн кодыг ачааллаад P value-г нь харах юм бол мөн алдаанаас болоод тэг гарах өстойч гараагүй. Энэ тооцоололоос харах юм бол тэг гарсан байгаа.
Олон хүчин зүйлээс шинжилгээ. За, энэ нь тайлбар хувьсагч нь 2 ба түүнээс дээш моделийг олон хүчин зүйлээс шинжилгээ гэдэг. За, жишээ нь өдөр тутмын шалгалтын дундаж, за, унтсан цаг гэсэн тайлбар хувьсагчийг нэмсэн энэ моделийг олон хүчин зүйлээс шинжилгээг нь, за, P ширхэг тайлбар хувьсагч ба хариу хувьсагч Y-ийн хооронд хамаарлыг тоотсон модель гэж хэлж болно. За, эхлээд P тэнцүү 2 буюу өдөр тутмын шалгалтын дундаж ба унтсан цагийг тайлбар хувьсагчаар сонгон I дугаар сурагчийн final тест нь өдөр тутмын шалгалтын дундаж буюу XI-ыг, за, унтсан цаг буюу XI-2-ийн нэмсэн, за, мөн алдааг нэмсэн энэ томьёогоор илэрхийлэгдэн. За, олон хүчин зүйлээс шинжилгээг статс модельс дээр мөн адилхан ос функц ашиглан мөн адилхан олж олно. За, энэ дээр final test тайлбар хувьсагчаар сонгон Q-с болон sleep time-ыг хариу хувьсагчаар сонгон тайлбар хувьсагчтайг ингээд нэмэх тэмдэгээр холбож өгөн. За, final test Q-с sleep time гэж тавьёг стрингээр оруулж өгөн. За, өөрөө тодорхойлсон үнийг формула гэж нэрлсэн. За, OS-ийн эхнийхээр формула мөн тэгээд тухайн датаг нь DF get result гэж хадгалж өгөөд, за, result-ийн summary функцээр олон хүчин зүйлээс шинжилгээний үр дүнг нэгтгэн хүснэгтэн хэвлэгдэн. За, эдгээр нь юу илэрхийлж байгааг нэг нэгээр нь тайлбарлах болно. За, regression коэффициентийг нь эхлээд тайлбарлая. За, энэ дээр энэ нь ингээд regression шинжилгээний коэффициент болох та мөн адилхан. За, энэ дээр өдөр тутмын шалгалтын дунд x, за, нойрсон цагийг x2, за, final test-ийг y гэд, улирлын шалгалтын дунд y гэд, за, тайлбар хувьсагчийн тоо бол 2 байгаа. За, Q-с бол sleep time бол тайлбар хувьсагчийн тоо учраас P тэнцүү 2 гэж тодорхойлж өгнө. За, эх олонлогийн параметр болох beta 0 ба beta 1, beta 2-ыг тооцоолох утга болох энэ малгайтай beta 0, beta 1, beta 2 буюу энэ regression коэффициентүүдийг олцгоё. За, энгийн regression шинжилгээгээр ашигласантай адилаар олж олно. За, эхний баг нанд 1-ийг 2 дахь баг нанд x1, 2 дахь баг нанд x2 гэж үсгээд, за, мөн том x гэж хадгалж өгсөн. За, хамгийн баг квадратын аргаар эхний параметр нь тайлбар хувьсагч болох том x, за, 2 дахь параметр нь хариу хувьсагч болох r гэж хэлж өгөөд, малгайтай бета 0, бета 1, бета 2-ыг олох юм бол хасах 187.6.7 гэдэг энэ статс модельс үр дүнтэй адил утгыг олж чадсан. За, энэ бета 0, бета 1, бета 2 гэсэн regression коэффициентүүдэд ашиглан мөн адилхан таамаг утаг мөн үлдэгдлийг нь олцгоё. За, энэ томьёолоо мөн энэ дээр кодлж өгөн, мөн төрөө нэгтэй адилхан y hat epsilon hat гэд малгайтай epsilon малгайтай y гэж хадгалж өгсөн. За, мөн үлдэгдлийн variance бол стандарт алтаг мөн олно. За, variance-ыг мөн адилхан n-с хүнд би хасах нэг гэсэн энэ эрхчлөөний зэрэгтэй. За, мөн адил төрөний тооцоолтой адилхан мөн стандарт алтаг болсон. За, эдгээрийн ашиглаад sleep time-ийн коэффициент beta 2-ийн 95% итгэх завсрыг олъё. Төрөнийх болохоор бета 0 ба бета 1 болсон юм чинь энэ олон хүчин зүйлээр регресс шинжилгээнд бета 2-ыг л олоход болно гэж үзлээ. За, ингээд мөн адилхан томьёолыг тайлбарлуулгуугаар хариуг нь олох юм бол энэ дээр 95% итгэх завсрын тооцоолол 144-оос 7.9-ийн хооронд малгайтай бета 2 коэффициент багтаж байна гэд энэ дээр статс модельсийн үр дүнтэй адилхан байна уу гэдгийг харах юм бол адилхан байна. 144.7.9 гэд юм адилхан үр дүнг олж авлаа. За, үүний дараа дами хувьсагчийг авч үзээ. За, А сурагчийн цуглуулсан датанд school method буюу сургууль руугаа явах арга орсон байгаа. За, энэ дээр school method нь final test-д нөлөө үзүүлэх хэсгийг мэдхгүй ч гэсэн regression загварт нэмэн шинжилгээ хийж үзье. За, гэвч school method-ийн хувьд
Kids болон энэ slave time-тай адил тоон хувьсгч ус, чанарын хувьсгч байгаа. Автобусаар явна, алхаан, өндөгдөгөөр явна гэсэн ийм категори хөтлийг шууд томьёонд оруулж бодох боломжгүй учраас ийм чанарын хувьсгчүүдийг хувирган тоон хувьсгчтай адил гүйцэтгэх боломжтой болгох арга хэрэг болно. Үүнийг бол даамын хувьсгч гэдэг. За, даамын хувьсгч нь тэг ба нэг гэсэн утаг авдаг. За, хоёртын хувьсгч юм. За, хувиргахыг хүссэн чанарын хувьсгчийн тооноос нь нэгийг хасантай тэнцүү ширхэх хэрэгтэй. За, энд категорийн тоо бол 1, 2, 3 байгаа учраас ингээд 2 хэрэгтэй гэсэн үг. За, тиймээс 2 ширхэг даамын хувьсгчаар бас болон уолкийг сонгосон. За, басыг илэрхийлэх тэн басаар явсан бол нэг, алхасан бол тэг гэж илэрхийлнэ. За, уулки хэрхэлэхтэй басаар явсан бол тэг, алхасан бол нэг. За, харин ундаг дугууны хувьд болохоор аль алиг нь тэгдэг гэж ингэж кодлно гэсэн үг. За, ингэж илэрхийлж өгнө гэсэн үг. За, ингэж хувирхын төвхтө очраас статус модель ашиглан. За, статус модель нь болохоор энэ хүү хувиргах ажилбарыг автоматар хийгээд өгдөг байгаа. Тайлбар хувьсгчийг Qt's Sleep Time методоор сонгон олон хүчин зүйлийн regression шинжилгээ key. За, ингэж хийхэд энэ модель гарнаа гэсэн үг. Үүнийг мөн адилхан олон хүчин зүйлийн regression шинжилгээгээр хийж үзье. За, энэ дээр болохоор формула нь болохоор final test дээр Qt's Sleep Time school method гэж шууд тооцоолоод өгөхөд болно. За, ингээд хариуг гаргасан. За, энэ дээр бид нар харах зүйл бол энэ дээр school method T-Bus. За, мөн энэ дээр T-Volt гэсэн энэ хоёр мөр үр дүнг харахад болно. За, энэ нь болохоор автобусаар явдаг. За, энэ нь болохоор алхадаг гэсэн мөр нэмэгдсэн байгаа гэсэн үг. За, энэ нь болохоор автобусаар явдаг болон алхадаг аль аль нь нөлөө үзүүлж байна уу гэдгийг харъя. За, энэ дээр P-утгийг харах юм бол T.7, T.2 гээд аль аль нь улирлын дунд нөлөө үзүүлэхгүй байна. За, ийхүү дамын хувьсгчийн талаар хальт ойлгоход болно. За, модель сонголтыг одоо үзье. За, энэ хүртэл тайлбар хувьсгчийн сонголтоос хамаарат 3 төрлийн моделийг гаргасан. Энэ дээр final test болон Qt-г сонгосон. Энгийн регрессийн шинжилгээ. За, мөн энэ дээр final test болон тайлбар хувьсгчаар Qt sleep time-ийг сонгосон. Олон хүчин зүйлээр регрессийн шинжилгээ. За, дөнгөж сайн авч утсан даамын хувьсгч буюу school method гэдэг энийг нэмсэн ийм 3 модулийн үр дүн гаргасан. За, энэ 3 модулийн аль нь хамгийн сайн модуль вэ гэдгийг мэд хэрэгтэй. За, ер нь сайн модель гэж ер нь юу юм бэ? За, регрессийн шинжилгээ гаргасан моделийг ерөнхийд нь нийлэмт сайтай ба таамаглал сайтай гэж хувааж болно. За, нийлэмт сайтай байна гэдэг нь болохоор энэ арын график шиг модель нь ойр орчмын дататайгаа ингээд тодорхой төвшөнд хамруулж байгаагаар илэрхийлэгдэнэ. За, бүх дата регрессийн шүлгийн шугамд нэгтгэн үлдэгдэл нь баг тэр модель бол сайн модельт орно. За, таамаглал сайтай байна гэдэг нь ойр орчмын датагаар үүссэн модель нь үл мэдэгдэх датаг хэр зэрэг тайлбарлаж таамаглаж чадах вэ гэдгээр илэрхийлэгдэнэ. За, энэ гаргасан модель нь болохоор бүсэд үл мэдэгдэх датаны хувьд ч гэсэн хариу хэсгийг нарийн тодорхой таамаглаж чадаж байвал сайн модельт орно. За, одооноос эхлээд авч үзэх боловч эхлээд тавч тайлбарлал. За, нийлэмт сайтай байхын тулд тайлбар хувьсгчийг нэмж өгөхөд болдог. За, гэхдээ ингээд тайлбар хувьсгчийг ингээд нэмэх тусам моделийн таамаглах чадвар бол буурдаг. За, энийг overfitting буюу хит нийлэмжийн асуудал гэж нэрлэдэг. За, хит их хувьсгчаас бүрдсэн загвар нь илэрхийлэх чадвар ингээд өндөрсөн ойр орчмын дататайгаа хэтэрхий нийлснээс болж ерөнхий таамаглах чадвараа алддаг.
За тиймээс моделийг сонгохдоо ихэвчлэн энэ нийлэмд сайтай гэхээс илүү таамаглалын наривчлал сайтайг сонгох хэрэгтэй. За одооноос эхлээд моделийн сайн муу хэмждэг олон үзүүлэлтүүдийг авч үзцгээе. За тухайн мэдээлэл нь статистик моделийн шинжилгээсний үр дүнгийн хамгийн дээд хэсэг тавилагдсан байгаа. За энэ томьёол болохоор энгийн регрессийн шинжилгээний үр дүнгийн жишээ код байгаа. За ингээд эндээс моделийн таамаг утга ба үлдэгдлийг олох хэрэгтэй. За тэгтээ өмнөх арга шиг олж болох боловч энэ удаад ресултаас шууд дуудан олж болно. За энэ дээр таамаг утгыг дуудахдаа энэ ресултын fitted values гэт энэ ийм instance совсгоч чад хадгалаастай байдаг. За энэ нь болохоор сэрэ сэлбэртэй учраас арай руу солон тооцоолох хэлбэр болохуднаас арай руу солисон байгаа. За ингээд y hat гэж хадгалж өгсөн. За энэ нь болохоор таамаг утга болж байна гэсэн үг. За мөн үлдэгдлэгч гэсэн мөн ресалтын ресидэд хадгалаастай байдаг учраас ингээд мөн үлдэгдлээ олсон. За моделийн нийлэмжтэй байдлыг хэмждэг үзүүлэлт түүтийн нэг нь бол регрессийн шүлэн шугамыг олохын тулд ашигладаг үлдэгдлийн квадратуудын нийлбэр юм. За яагаад вэ гэвэл үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь дата ба регрессийн шүлэн шугамын нийлэмжийг илэрхийлсэн үзүүлэлт учраас юм. За ингээд тооцоолоод үзэх юм бол за энэ утга нь нийлэм сайтай гэдгийг илэрхийлж байгаа хэсгийг шүүхэд хэцүү юм. За үлдэгдлийн квадратуудын нийлбэр нь адил моделийг харьцуулахад ашиглаж болох юм. За тэгвэл адил бус модулуудыг харьцуулахад ашиглаж болох ямар үзүүлэлт байдгийг авч үзцгээе. За энэ бол R squared юм. Тодорхойлох коэффициент гэж нэрлэдэг. За энэ тодорхойлох коэффициент нь моделийн датаны хувьд нийлэмжтэй байгаа гэсэн илэрхийлэгддэг үндсэн үзүүлэлт юм. За тодорхойлох коэффициентийг ихэвчлэн R squared гэж тэмдэглэдэг. За статистик модельсийг ашигласан үр дүнгийн хамгийн дээр нь R squared гэд энэ дээр хэвлэгддэг байгаа. За R squared нь тэгээс нэгийн хооронд отог авна. За нэгт ойр тогтсон модель нь дататайгаа сайн нийлэмжтэй байна гэж үзэн. Тэгвэл тодорхойлох коэффициент буюу R squared-ыг яаж олох вэ? Олохын тулд энэ нийт хэлбэлзэл, регрессийн хэлбэлзэл, үлдэгдлийн хэлбэлзлийг мэд хэрэгтэй. За энэ нийт хэлбэлзэл гэдэг нь ажилтын утгын дунд жас хэр орчим тархсан байгааг илэрхийлдэг үзүүлэлтийг бол нийт хэлбэлзэл гэнэ. За регрессийн хэлбэлзэл гэдэг нь үлдэгдлийн тархалтыг илэрхийлдэг үзүүлэлт юм. Үлдэгдлийг квадратуудын хэлбэртэй адил байна. Таамаг утга нь ажилтын утгын дунд ч ойр тогтсон нийт хэлбэлзэл рүү төхөн. За үлдэгдлийн хэлбэлзэл нь үлдэгдлийн тархалтыг илэрхийлдэг үзүүлэлт юм. Үлдэгдлийн квадратуудын хэлбэртэй адил байна. За таамаг утга нь ажилтын утгад ойр тогтсон тэг рүү төхөн. Энэ гурван хэлбэлзэл нь ийм хамааралтай нийт хэлбэлзэл нь регресс хэлбэлзэлтэй үлдэгдлийн хэлбэлзлийн нэмсэнтэй тэнцүү байна гэсэн ийм хамаарал оршин. За дахин хэлэх юм бол таамаг утга нь ажилтын утгад ойр тогтсон регресс хэлбэлзэл нь нийт хэлбэлзэл рүү төхнөө. Тиймээс нийт хэлбэлзлээс регрессийн хэлбэлзлийн эзлэх хувь өндөр байх тусам сайн модель гэж үзэж болно. Эндээс R squared-ыг олохдоо регрессийн хэлбэлзлийг нийт хэлбэлзэлд хувааж болно. Эсвэл нэгээс үлдэгдлийн хэлбэлзлээс нийт хэлбэлзэлд хувааснаг хасч олж болно гэсэн үг. За эхлээд тус тусын хэлбэлзлийг олъё. За энэ томьёолыг энд тодорхойлж өгсөн байгаа. За ингээд нийт хэлбэлзэл, регрессийн хэлбэлзэл олон энэ дээр үлдэгдлийн хэлбэлзэл тус тусыг олсон. За үүний дараа үнэхээр энэ нийт хэлбэлзэл нь регрессийн хэлбэлзэл дээр үлдэгдлийн хэлбэлзлийн нэмсэнтэй тэнцүү юу гэдгийг олвол адил утга гарах хэвээр. За адил гарсан асуудалгүй гэж үзье. За тэгвэл тодорхойлох коэффициент буюу R squared-ыг одоо олж болно гэсэн үг тийм ээ. Expected variance total variance хуваахад болно. Тэг 167 буюу R squared нь энтэй адилхан утга гарсан байна. За ингээд статистик модельс дээр олсон энэ утга нь ямар утгатай юм байна гэдгийг олсон байгаа гэж үзье. За мөн бас нэмэлтээр энэ R squared
хувьсгалтан тайлбар хувьсгч ба хариу хувьсгч чи хамаарлын коэффициентийн квадраттай тэнцүү гэдгийг баталж үзье. Хариу хувьсгч ба тайлбар хувьсгч чи хамаарлын коэффициентийн квадрат нь энэ r squared-тай тэнцүү байх нь харагдана. За энд тодорхойлох коэффициент нь өндөр байх тусам дататайгаа нийлэмжтэй сайн модель гэж тайлбарлана гэсэн. Тэгэхээр энэ энгийн регресс шинжилгээ нь сайн модель. Мөн эсвэл энэ видеон дээр үтсэн энэ гурван регрессийн модельас аль модель нь нийлэмж хамгийн өндөр модель байгааг харцгаая. За энэ дээр регрессийн коэффициентийн final test болон Q-с гээд тайлбар хувьсгч ганцхан Q-г авсан энэ моделийн хувьд болохоор 167. За multiple regressийн хувьд болохоор R squared нь өндөр байна, 1.7 гарсан. Sleep time-ыг тайлбар хувьсгчээр нэмэхэд энэ тодорхойлох коэффициент нэмэгдсэн, 1.7 гэж нэмэгдсэн. За, дамын хувьсгчийн хувьд 1.7-аас их бол их байна гэж үзэн 1.78 байна. За, ингээд тайлбар хувьсгчээр quiz sleep time school method гэдэг хувьсгч хамгийн их орсон модель, нийлэмж хамгийн өндөр гарсан байна. Энэ school method боёо энэ сургууль руугаа явах хэсэг нь нөлөө үзүүлэхгүй байсан. За энэ нөлөө үзүүлэхгүй байсан ч гэсэн энэ модель нь хамгийн сайн модель байна гэдгээр харагдаж байна. За үнэндээ бол ийм чухал бус хувьсагч орсон ч гэсэн тайлбар хувьсагч нэмэгдүүл тодорхойлох коэффициент нь ингээд дагаад нэмэгддэг байгаа. За энэ асуудлыг шийдвэрлэдэг үзүүлэлт бол энэ adjusted r squared юм. За энэ нь болохоор тохируулсан тодорхойлох коэффициент гэж нэрлэдэг. За энэ нь тайлбар хувьсгчийг нэмэх үед тэр тайлбар хувьсгчид тодорхой түвшнөөс дээш тайлбарлах чадвар бага тохиолдолд тодорхойлох коэффициентийн утаг нэмэгдэхгүй байхаар тохируулсан тодорхойлох коэффициент юм. Өөрөөр хэлэх юм бол энэ эрхчлөөний зэргээр тохируулсан тодорхойлох коэффициент гэж ойлгож байна. За эрхчлөөний зэргийг авч үздэг тодорхойлох коэффициент юм аа гэсэн үг. За тэгэхээр үлдэгдэл ба нийт хэлбэлзэл тус тусын эрхчлөөний зэрэгт хуваан олно. За нийт хэлбэлзлийн эрхчлөөний зэрэг нь регрессийн коэффициентийн тоноос үл хамааран энэ асганыг байна. За үлдэгдлийн эрхчлөөний зэрэг нь болохоор регрессийн коэффициенттэй хамааралтай учраас энэ асган p хасгн 1 болно. За регрессийн хэлбэлзлийн эрхчлөөний зэрэг нь регрессийн коэффициентийн тоотой тэнцүү байна гэдгээс эрхчлөөний зэрэг авч гүсэн юм адилаа. Мөн регрессийн хэлбэлзлийн эрхчлөөний зэргийг моделийн эрхчлөөний зэрэг гэж нэрлэдэг. Тиймээс статс модельсийн үр дүн дээр харах юм бол DF model гэж хэвлэгдсэн байгаа. За одоо энгийн регрессийн моделийн тохируулсан тодорхойлох коэффициентийг тодорхойлолтын дагуу олж үзье. Энэ томьёолын дагуу олж үзнэ гэсэн үг. За, ингээд үлдэгдлийг, хэлбэлзлийг эрхчлөөний зэрэгт, нийт хэлбэлзлийг мөн эрхчлөөний зэрэгт хуваан олж олно. За, ингээд болох юм бол 1.65 тодорхойлсон тодорхойлох коэффициент нь олцсон. За, үр дүн нь 1.65 буюу дээр олсон статс модельсийн энэ үр дүнтэй адил утга гарлаа. Энэ видеон дээр үтсэн модельуд тус бүрийг мөн харьцуулж үзье. За энэ дээр хариу хувьсгч, за тайлбар хувьсгч ганцхан Q-г сонгосон байхад энэ тохируулсан тодорхойлох коэффициент нь 1.65. За multiple regression дээр тохируулсан 1.72. Дами дээр ямар байгааг харахад болно. 1.72 өндөр, 1724 1727 гэт. За энэ дээрээс харах юм бол түрүүн дамын хувьсгчийн r squared нь өндөр байсан бол за энэ дээр тайлбар хувьсгчийг энэ q золон sleep time-аар авсан модель ингээд хамгийн өндөр нийлэмж өндөр байна гэж үзэж болох нэ. Тэгэхээр хамгийн гол анхаарах зүйл бол r squared болон adjusted r squared-ийг зэрэг харах хэрэгтэй. Зөвхөн r squared-ийг хараад ямар модель сайн модель байгааг ингээд тодорхойлж болохгүй гэдгийг ойллоо. За одоо дараагийн үзүүлэлт бол f test байгаа.
За, энэ F тест нь нэрвэрэсийн коэффициент тус бүр коэффициентууд нь тэгтэй тэнцүү гэсэн тэг таамаглал. За, хамгийн багтаа нэг нь тэгтэй тэнцүү биш ээ гэсэн эсрэг таамаглалыг төвшүүлэн шалгадаг арга юм. За, тэгээд T тесттэй адилхан нэрвэрэсийн коэффициент тус бүрийн тухай бас за модулийг бүхэлд нь тестэлдэг байгаа. За, энэ тестэнд ашиглагддаг статистик шалгуур болох F-ийн хувьд статс модельс дээр энэ F статистик бол за P утга нь бол энэ probe F статистик дээр хэрэглэгдсэн байна. За, F статистикийн шалхуур хэмжүүр нь энэ F нь энэ регрессийн хэлбэлцлийг эрхчлөөний зэрэгт за энэ үлдэгдлийн хэлбэлцлийг эрхчлөөний зэрэгт хуваагаад болдог. За, энийг харах юм бол тус тусын эрхчлөөний зэрэгт хуваасан байгаа. За, энэ нь үлдэгдлийн вариац за мөн адил моделийн вариацын харьцааг шалгаж байна гэж үзээд үүнийг ANOVA гэж нэрлэдэг. Analysis of variance буюу вариацд анализ хийж байна гэсэн үгнээс ингэж нэрлэдэг байгаа. За, моделийн нийлэмд сайн байгдсан үлдэгдлийн хэлбэлцлээс регрессийн вариас нь их байна. За, тиймээс үлдэгдлийн хэлбэлцлээс регрессийн хэлбэлцэл их байна. За, тиймээс F статистик шалгуур хэмжүүр нь тодорхой утгаас их байх тохиолдолд модель дататай нийлэмжтэй гэж үзнэ. За, үүнийг одоо F тест статистикийг Python дээр тодорхойлж үзье. За, энэ томьёолон тодорхойлсон байгаа. За, энэ дээр регрессийн хэлбэлцлийг PID, за, энэ дээр үлдэгдлийг мөн энэсхэн би хасхныг гээд хэрэгчлөөний зэрэгт нь хувааж алсан. За, ингээд төрөөний харж байсан мөн юм шиг байна. За, энэ F статистик олцсон. За, одоо P утгыг олъё. За, P утгач гэсэн мөн адилхан олж болно. За, энийг RSD app гээд тусад нь олоод үзье. За, ингээд харах юм бол тэг зүний 99 гээд. За, баргалж нэг тэгл гарах баймар юм. За, энэ нь мөн даалга тушгамда. За, ингээд энийг тэг гэж үзье. Энэ нь дор хаяж энэ коэффициентүүд дотороос нэг нь хариу өсөгч болох нь файнал тестэд нөлөө үзүүлж байна гэж ойлгох хэрэгтэй. За, тэг таамаглалыг няцаагаад тайлбар өсөгч дотор дор хаяж энэ нэг нь хариу өсөгч нөлөө үзүүлж байна гэж ойлгож байна. За, энэ хүртэл модель ба датаны нийлэмжийг илэрхийлсэн үзүүлэлтүүдийг авч үзлээ. За, үүний дараа энд моделийн таамаглах чадварыг харуулдаг чухал үзүүлэлт болох энэ AI-ийн мэдээллийн шалгуур болох AIC авч үзье. Нэг үзхийн тулд эхлээд likelihood. За, мөн энэ log likelihood бол likelihood-ыг олох хэрэгтэй байгаа. За, эхлээд likelihood-ыг тайлбарлая. За, энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ямар нэг ажилтны утгыг олох магадлал юм. За, жишээ нь тоогоор бохоо 1.3, сүлтээр бохоо 1.7 байх магадлалтай гэдэг юм. Хоёр тал зоосны хувьд бид сүлтийг нэг, за, мөн тоог тэг гэж кодлон энэ зоосыг 5 удаа шийтгэхэд тоо сүлт гэдэг яг энэ бух магадлал нь болохоо 1.3, 1.7, 1.3 үр багны үржрүүд буюу 1031 гэж олж олно. За, ихэвчлэн энийг хос магадлал гэдэгч энд болохоор үнийг likelihood гэж нэрлэнэ. За, энэ likelihood нь магадлалуудын үржүр болох учраас үржүүлэх тусам тэгрүүлдэг. За, томьёогоор тодорхойлон харах юм бол зоосны магадлалын функцийг олж авсан ажилтны утга болох энэ дээр x1, x2, x3, x4, x5 гэж үзэх юм бол likelihood нь энэ болно. За, тиймээс 1.3-ийн 3-зэрэг, 1.7-ийн 2-зэрэг хөрцүүлээд 1031 гэж ингэж олж олно. За, энэ томьёо мөн адилхан кодлж үзэх юм бол зоос тэг буюу тоогоор бох магадлалыг 1.3 гэд проб гэж нэрлсэн. За, ингээд зоосны ажиглалтын утгуудыг coiner salt гэж нэрлээд, за, энэ нь бернулийн тархалттай проб тархалттай зоос өсгч RV гэж нэрлсэн. За, тэгээд RV-ийн coiner salt-д хадгалсан утга авах магадлалыг L гэд L-ийг харах юм бол 1030 буюу норны нэр авчлал бол 1031 гэдэг. Ингээд энэ бид
бид нарын олсон энэ арга адилхан утга гарч байна. За тэгвэл зоосны тоо буух магадлал энэ P буюу integer 3.7 мэдгүй байсан үед яах вэ гэхлээр мөн тооцоолж болно. За энэ нь тег нэг ийм байх тохиолдлын likelihood нь ямар байх вэ гэдгийг олъё. За энэ дээрээс тооцоолыг арга бол P-ийн абстрактал 1-с P-ийн 3 гэж илэрхийлж байна шүү дээ. Гэхдээ энэ их олонлогийн параметр энэ P-г мэдгүй учраас likelihood P-г илэрхийлэх функц болж олно. За тиймээс likelihood function-ыг L P гэж тэмдэглэнэ. За P-г тэгээс 1 руу өөрчлөгдөх үеийн likelihood function-ыг төрсөлж үзье. За энэ дээрээс тэгээс 1-ийн хооронд 100 утаг аван за үнийг нэг дэгдэхтэйгээр өгсөн тавилгаар буцаахаар PC гэд гэж нэрлсэн. Энд дээр PC-г probe-д орлуулна. За тэгээд probe-ийн Bernoulli T1.3 даргалттайгаар coin result-ыг татгалж өгсөн. Магадлалын утгуудыг өгсөн тавилгаар буцаахаар за энэ дээр LC гэж LS гэж нэрлсэн. За graph-ийн хувьд энэ дээр X тэнхлэгийн дагуу PS нэгрэ тангилгын дагуу LS гэдэг. За label нь likelihood function гэж нэрлэж өгнө гэдэг. Ингээд graph-ийг төрслээд харах юм бол энэ дээрээс. За энэ функцийн хамгийн их өндөр утаг авах нь T1.4 байх үед хамгийн их утаг авсан байна гэж ойлгоно. За энэ likelihood function-ы утаг хамгийн их байх магадлал энэ peak тооцоолох аргыг method of maximum likelihood буюу хамгийн их магадлалын арга гэж нэрлэдэг. За хамгийн их магадлалын аргаар тооцоолохын тулд ашиглах тооцооллын хэмжүүрийг хамгийн их магадлалыг тооцоолох хэмжүүр гэж нэрлэдэг. Тэр тооцооллын хэмжүүрээр тооцоологдсон утгыг maximum likelihood estimate буюу хамгийн их магадлал гин. За энэ likelihood нь магадлалын үржил болох учраас үржилөгдсөн тэгрүүд өгдөг гэдгийг түрүү харсан. За үүнтэй адилаар баг утгыг тооцоолоход хүндрэлтэй учраас логарифмчлэн log likelihood-ыг ашигладаг байгаа. За энэ дээр likelihood функц буюу энэ функц хамгийн их утаг авсан байхад log likelihood функц мөн адил хамгийн их утаг авчраас за хамгийн их магадлалын тооцоол нь log likelihood функц хамгийн их байх үеийн параметрээр олж олно гэсэн үг. Жишээг оруулахаар бидний зэнцүүд T1.4-оор олж олно гэсэн үг. Log likelihood функц хамгийн их байх үеийн параметрээр тооцоологдсон хамгийн их магадлалыг maximum log likelihood гэж нэрлэнэ. За ингээд Шоны хувьд хамгийн их log likelihood-ыг олж үзье. За P-ийн хамгийн их магадлал нь болохоор T1.4 байсан учраас P-г T1.4 гэж тодорхойлж өгөөд log likelihood нь maximum log likelihood болно гэсэн үг. За ингэж болох юм бол зоосны тег буюу тоо сүлд тоо сүлд бух тохиолдлын хамгийн их магадлал нь олтлоо гэж үзэж болно. Энэ хамгийн их магадлал өндөр байх гэсэн модель ба дата нийлэмж өндөр гэж үздэг. За тэгвэл дахин регрессийн шинжилгээ рүү орцгоё. За регрессийн шинжилгээний таамаглал дээр дараад үзэх юм бол энгийн регрессийн модель дээр бид нар энэ хариу хувьсагч нь энэ бета 0 дээр нөхөн бета 1 xi хүлэгдэж буй утаг ийм вариацтай хэвийн даргалттай гэсэн энэ функцийг авч үзсэн. За энэ үр дүн дээр maximum log likelihood нь шинжилгээний үр дүнгийн log likelihood гэд хэвлэгдсэн байгаа. За энэ нь модель ба түр датаны нийлэмжийг илэрхийлнэ гэж үзэж олно. За тэгвэл энэ утаг яаж олцсон утаг вэ гэдгийг одоо тайлбарлая. За ингээд likelihood руугаа орох юм бол энгийн регрессийн шинжилгээний maximum log likelihood-ыг олж үзье. За энгийн регрессийн шинжилгээнд их олонлогийн параметр болох бета 0, бета 1, сигма квадрат
математик хамгийн их магтлын аргаар тооцоолохын тулд ашиглах тооцооллын хэмжүүр нь болохоор энэ малгайтай бета 0 бета 1 энэ вариац болно гэдгийг мэдсэн байгаа. За тэгвэл maximum log likelihood нь параметрийг maximum likelihood estimator-оор тооцоолох үеийн ажиглалтын утгийг log likelihood байсан учраас maximum log likelihood нь хүлэгдэж би утга нь таамаг утга болгоно. Вариац нь үлдэгдлийн хэлбэлсэгийн тухайн болон хэвийн тархалттай нягтралын функц болно. За тиймээс энэ томьёогоор олж болно гэсэн үг. За тэгвэл энэ томьёолон кодлж үзье. За хүлээгдэж би утга нь y hat. За вариац нь үлдэгдлийн хэлбэлслийг энд хуван квадратын зургаасандаа тэнцүү. За тэгээд хэвийн тархалттай гэт 10-ийн хувьсагч гэт тосгийнхаа тархалтыг тодорхойлсон. За r-ийн хувьсагч y утаг авах магадлалыг логарифм утгын нийлбэрийг m l l гэт maximum log likelihood утгаан тодорхойлж өгсөн. Яг хасах 76.3 гэт төрөний дээр тодорхойлсон олсон. А статс модельс утгатай адилхан гарч байгаа шүү байна. Энэ утга нь өндөр байх тусам модель ба датаны нийлэмж өндөр гэж үзэж болно. Тэгвэл энэ видеонд дээр үзсэн модулуудаас аль модель нийлэмж хамгийн өндөр модель нь аль байгааг харцгаая. За эхлээд энгийн регрессийн шинжилгээ боёо зөвхөн тайлбар болгосон хэсгээр кьюзик сонгосны хувьд бол likelihood нь хасах 76.3 байна. За multiple-ийн хувьд боёо sleep time-ийг нэмж өгснөөр 73 хасах 73 болсон. За үүний дараа дамыг харах юм бол хасах 72 болсон байна. За энэ дээрээс энэ maximum log likelihood-ийн хувьд харах юм бол бүх хувьсөгчтөд нь багтсан энэ модельийн хувьд хамгийн нийлэмж сайн байна. За maximum энэ log likelihood ч гэсэн тайлбар хувьсэгчийг нэмбэл утга нь ингээд нэмэгддэг онцлогтой байгаа. R square-тай адилхан. За тэгэхээр log likelihood нь модельийн нийлэмжийг илэрхийлдэг. За хэрэггүй ингээд тайлбар хувьсэгчийг ингээд нэмэхэд утга нь нэмэгдчихдэг учраас энэ log likelihood үзүүлэлтэд үндэслэн за модельон хэрвээ сонгочих юм бол хит олон тайлбар хувьсэгчээс бүрдсэн муу модель сонгох өсөлттэй байдаг. За тиймээс моделийг ерөнхий нийлэмж тэнцвэрийг хадгалсан үзүүлэлт бол AIC үзүүлэлт юм. McKee-ийн мэдээллийн шалгуур болох AIC юм. За энэ AIC олох арга нь болохоор олон янз боловч бид статс модельсийн өртөн тулгуурлан инхүү тамьяалсан байгаа. За maximum log likelihood дээр регрессийн коэффициентэд тоог нэмснээр тайлбар хувьсэгчийг нэмэгдүүлсэн модель бол сайн модельг сонгохгүй байхын тулд энэ үзүүлэлтийн утга баг байх тусам модельийн таамаглах чадвар өндөр сайн модель гэж үзнэ. За ингээд энэ тамьяаллыг инхүү кодлох юм бол 156-165 гарсан. За статс модельсийн үр дүнтэй адил байгааг шалгаж үзэнгээ аль модель сайн модель байгааг харцгаая. За энэ болохоор 156-165 байна. За энэ дээр харах юм бол энэ 156-167 гэдэг статс модельсийн үр дүнтэй яг адилхан утгыг би сая кодлон оллоо. Тэгвэл за энэ олон хүчин зүйлээр регрессийн шинжилгээний хариуг мөн харьяа 153 гарсан. За арай баг байна. За дамын хувьсэгчийн хувьд мөн олж харъя. За дамын хувьсэгчийн хувьд болохоо 154.7 гэд саяны олон хүчин зүйлээр үүсэн шинжилгээ буюу энэ quiz sleep time-ыг зөвхөн тайлбар хувьсэгчээр сонгосон модель нь моделийн хувьд л AKK-ийн мэдээллийн шалгуур нь арай бага гарсан байна. За үүний дараа энэ байгаа BIC байгаа. За энэ BIC-ийн хувьд энэ AIC-тэй мөн адилхан регрессийн коэффициентийн тоог мөн төврийн хэмжээ N-ийн лог утгыг үржүүлэн нэмэн олдгоор ойлгаатай байгаа. За мөн модель үзүүлэлтүүдийн утга баг байх тусам моделийн таамаглах чадвар өндөр сайн модель гэж үзнэ. За үүнийг мөн кодлоод BIC-г олвол 158.64 гарсан. За энэ дээр хахаан бол мөн адил 158.6 гэдэг мөн энэ статс модельснээс олсон нүснэгтийн утгатай адилхан байна. За энэ дээр харах юм бол 158.6. За мультиплийн хувьд харах юм бол 156 арай баг байна. За дамыгийн хувьд
харуул 159 гээд өндөрсөн. За энэ олон хүчин зүйлээс шинжилгээг ний хувьд болохдоо энэ Q цолон sleep time-ыг тайлбар өвсгч сонгосон. Энэ моделийн хувьд BIC буюу BIC мэдээллийн шалгуур нь хамгийн бага гарснаар энэ модель бол хамгийн сайн модель гэж үзэж болох нэ. За тэгвэл энэ моделийг бид сонгочлоо гэж үзье. За тэгвэл энэ модель маань хүчнээс хэсгийг шалгах хэрэгтэй. За энэ гаргасан модель хүчнээс хэсгийг шалгана гэдэг нь юу юм бэ гэхлээр анх энэ дээр алтаанууд нь хоорондоо би даасан гэсэн нөхцөлийг хангаж байгаа хэсгийг шалгана гэсэн үг юм. За энэ дээр статус модельсоор гаргасан регрессийн шинжилгээний хамгийн доод хэсэгт моделийн хүчнээ байдлын тухайн мэдээллүүд ингээд хавлагдсан байгаа. За энд сая тайлбар хувьсагчаар QIDS болон sleep time-ыг ашигласан модель бол хамгийн сайн модель гэж үтсэн. За энэ олон хүчин зүйлийн регрессийн үр дүн хэвлэж үтсэн. За энэ дээр моделийн хүчнээ байдал дээр харах юм бол энэ сайн энийг хэвлэнэ гэсэн үг. За энэ дөр хамгийн энэ доот хэсэгт моделийн хүчнээ байдлыг илэрхийлэх үзүүлэлтүүд байна. Алтаанууд нь хэвийн даралттай байсгаж шалгахаар болсон үзүүлэлтүүд юм. За тэгэхээр энэ алтааны хувь шалгахт бол шинжилгээний объект бол алтан олно гэсэн үг. За тэгэхээр үлдэгдэл нь ресултын RC-д татгалаастай байгаа гэж хэлсэн. За ингээд мөн дахин эпсилон хат гэд хадгалж өгье. За энд алтаанууд нь хэвийн даргалттай гэсэн нөхцөл хүчнээ хэсгийг л мэдхийн тулд энэ үлдэгдэл нь хэвийн даргалттай байгаа хэсгийг шалгадаг хэвийн даргалтын тест юм. За энэ дээр статус модельсийн хэвийн даргалтыг шалгахдаа энэ дээрс энэ Omnibus болон Darkopira гэсэн энэ хоёр үзүүлэлт нь ажилбагдлын түвшин тэг зүүний 5-аас их бол асуудал байхгүй гэж үзнэ. За энэ хоёр үзүүлэлт нь тэг зүүний 5-аас их байгаа учраас асуудал байхгүй гэсэн үг юм. За харин энэ дээр SQ болон Curtosis гэсэн энэ хоёр үзүүлэлт нь болохоор дундаж болон вариаттай адил датаны онцлогийг илэрхийлдэг үзүүлэлт байгаа. За энэхүү үзүүлэлтүүдийг харин хэвийн даргалттай хэсгийг шалгаж болно. За эхлээд SQ-ийг үзье. За энэ нь даргалтыг тэгш бус химиг хэмждэг юм үзүүлэлт юм. За энэ томьёогоор илэрхийлэгдэн. За SQ-н хэвийн даргалттай адил тэгшэмт даргалт бол утга нь тэг. За энэ тэгээс баг хайсквер даргалттай адилын баруун тишээ ингээ хазайсан юм даргалттай бол тэгэс баг утаг аа. За хариун хасах тэг 1.5-аас тэг 1.5-ийн хооронд байх юм бол тэгшмтэй гэж үзнэ. За хасах 1-ээс тэг 1.5 нэмэх тэг 1.5-аас 1-ийн хооронд бол баг зэрэг хазайсан байна. За хасах 1-ээс баг нэмэх 1-ээс их бол хит хазайсан юм байна гэж үздэг. SQ-гийн хувьд статус модельсээр статус SQ гэсэн функцээр олж болно. Ингээд эвслэн хатын буюу тамгалсан утгын маань тэгшмтэй хэсгийг шалгаж үзье. Тэг зүүний 65 буюу энд багтаж байна гэсэн үг. Тэгэхээр баг зэрэг хазайсан байна гэж ойлгох нэ. За ингээд SQ зүйлтийг харан тархалтын тэгшмтэй хэсгийг шалгаж болдог байх нь. За үүний дараа Curtosis нь болохоор тархалтын орой шох хэсгийг хэмждэг ийм үзүүлэлт байгаа. За энэ томьёогоор илэрхийлнэ. За хэвийн тархалттай бол 3, хэвийн тархалтаас илүү ингээд шох оройтой бол 3-аас их утга авна. За мөн ийм мохо оройтой бол 3-аас бага утга авсан байна гэж үзнэ. За ингээд өөнийн статусын Curtosis гэсэн функц ашиглан олж олно. За ингээд харах юм бол 2.4 харсан байна. За энэ нь 3-аас баг учир баг зэрэг мохо байгааг харж олно. За үүний дараа Darbin-Watson ratio нэг үзье. За энэ нь үлдэгдэл нь хоорондоо хамааралгүй хэсгийг шалгадаг юм үзүүлэлт байгаа. За шинжилгээ хийж байгаа дататай цаг хугацааны цуврал дата байх тохиолдолд чухалчлах хэрэгтэй үзүүлэлт юм. За энэ томьёогоор илэрхийлэгдэн. За тгээс 4-ийн хооронд дутаг авна.
За тэгт ортох тусам эрг хамааралтай, за дөрөвт ортох тусам сөрөг хамааралтай, за хоёрт ортох тусам мөл хамааралтай гэж ойлгож байна. За ингээд энэ томьёолон кодлон олж үзье. За энэ дээр 1.5 байна. За хоёрт орох утга байгаа учраас үлдэгдлийн хоорондоо хамааралгүй байгааг харуулж байна. Үлдэгдлүүдэнд бие даасан гэсэн нөхцөлийг хангаж байна гэсэн үг. Malt collinearity буюу хүчтэй шугаман хамаарлын асуудал үүсдэг. За энэ хүчтэй шугаман хамаарл байгаа эсгийг шалгадаг үзүүлэлтнүүд хамгийн сүүлийн үзүүлэлт болох энэ cond no гэсэн энэ үзүүлэлт юм. За энэ cond no-гийн утга өндөр байх тусам тайлбар хувьсагч хоорондоо хүчтэй хамаарл байгааг илэрхийлнэ. За энэ мультиколинерити өндөр бол рейсинг коэффициентийн вариаци гэсэн моделийн таамаглал муудна гэж үздэг. За энд бидний жишээгээр бол асуудалтай жишээ болгон өөрчилж тайлбарлая. За энэ QIDS-ийн үр дүнг 2 дахин нэмэгдүүлэн дундын шалгалт гэсэн хувьсагчийг нэмж үгэй. За мэдээж QIDS ба дундын шалгалт хоорондын хамаарал бол нэг болно гэсэн үг. За энэ датаны хүчтэй шугам хамааралтай байна. За энд тайлбар хувьсагчийн QIDS ба my mid тестийг сонгон шинжилгээ хийж үзье. За ингээд cond no гэсэн энэ үзүүлэлтийг харах юм бол ийм маш өндөр утга гарсан. За үүнтэй адил хүчтэй шугам хамаарал үүсэх юм бол энэ cond no-гийн утга өндөр утга гардаг. За хит өндөр байх юм бол болохгүй учраас тайлбар хувьсагч дотроос негийг моделоос хасах зэрэг арга хэмжээ авах хэрэгтэй. За энэ хүрээд статистик ба Python сурлах хичээлийн 12 дахь видео өндөрлөж байна. Мөн энэ видеогоор энэ сурлах хичээл маань дуус гарч байгаа. Та бүхэн сурсан мэтсэн байрлсан ойлгоогүй болон алдаа тодорхойлтой буруу тайлбарласан ярьсан зүйл байвал коммент хэсэгт бичэн үлдээгээрэй. За төс хөнгөж байхгүй хийж байгаа хүн л алдаа гаргадаг. Алдаага болон урагшлах нь миний хувьд чухал байгаа. За яг үнэндээ бол эдгээр хичээлийг оруулахад надад санхүүгийн хувьд ямар ч ашиг байдаггүй. Тийм болохоор тэрүү заримдаа залхуурах тохиолдлыг гарна. Та надад лайк даран урам хайрлаарай. За гэхдээ хичээлүүдийг бэлтэн ярих явцад мэдлэгэн зэгцэлж авах шинээр сурах зэрэг өөртөгцөл үлддэг байгаа. За тэгээд сайн дамжилт хүсье. Баярлаа. Баяртай.